Мистик мэр. Амьдралын өнгө нэвтрүүлэг өмнөх дугаараар амар баясгалангийн амьдралын зарим хэсгээс харуулсан мөлий. Иргэн сануулхад Тахан үлдэлтэй. Тэгээ нэг хүнд гэмт тэрэгт орооцолцсон нөхөр энэ да. Би бүр гүйцээчгүй яадаг гэж бодож байсан. Шоронд ороод харин яг яаж амьдрах тухайгаа л төлөвлөж явж байсан. Бурхан аавуу, бурхан уучлалдаг гээл зүйл яриад байсан. Тэрийг ч би нэг тоогоогүй. За бурхан аавуу тэрний үлсэн уучлалдаг юм байна. Тэгээ Иесус Христэд итгээд архинаас гарна, тамхинаас гарна, амьдрал чинь сайхан болно гэхээсээ илүү бид гим нүглийн бүрэн уучлалыг хүлээн авч түүнд итгэх итгэлээрээ мөнх амийг баталгаатай олж аавна авдаг гэдэг нь хамгийн сайхан мэдээ. Би бусад түгээх энэ ажил би үнэхээр хамгийн их тууштай оролцдог. Тэгээ гадаа гудамжаар яваад болон хамаатансаад найз нөхөд ч юм уу тэр хүмүүстэй Иесус Христийн тухай л ярих дуртай. Энэ бол миний ажил гэж би хүлээж авдаг болсон. амар баясгалан өмнө нь эргэн тойрныхоо хүмүүсийг зовоож тэдний хувьд том асуудал нь байсан. Ээжийн нэг хэлсэн үг гэдэг урд нь чамааг орж ирэхээр энэ гэрт ирээсээ харах үйл бүрхчих юм а гэдэг үг бол тэгээд хамгийн хайртай ээжээсээ сонсно гэдэг бол тэр бол аимшигтай зүйл л дээ. Тийм үг сонсдог байлаа. Харин одоо ээж минь хүлээж ийн гэрээс гарахаараа бити явуулдаа гэдэг болж байна. Хизээ ирэх юм бэ гэж хэлж байна. Тэгээл нөгөө сайхан хоолн хүлээгээд энэ бол өөрчлөл бодит өөрчлөл. Энэ бол гэр бүлийн хамгийн аз жаргалтай мөчүүдийг эзэн Иесус Христ надад бэлгэлсэн. Өшөө илүү гайхамшигтай болно гэдгийг ч бас надад амлаж гэрчилсэн учраас гайхамшигтай зүйлүүд ингээ болоод явж байна. Өмнө нь хүмүүсийг дээрлэхэж, зодож, архитхаас эхлээд түүнд сайн сайхан байсангүй. Харин Христийг зүрх сэтгэлдээ хүлээн авснаас хойш найз нөхөддөө ч эергээр нөлөөлж эхэлжээ. Түүний найз мөн адил амар баясгалангийн энэ өөрчлөлтийг хараад архи тамхи гэх мэт муу зуршлуудаасаа салахаар шийдсэн. Би сайныг хичнээн хүсээд байж хийж чадахгүй байсан. Муугаал хийгээд байсан нөгөө л архийг. Харин тэр үед яг Иесус Христийн миний мөрөөдлүүдийг харсан. Миний дотор сайн зүйл хийх хүсэл мөрөөдөл байгаагүй байсан. Гэхдээ надад тэр нэг ирэмдэг аюу тийм ухаа хэрцгий хулиган тийм танхаа нэг юм тухаараа харцсан аюу тийм харгас нэг тийм хүүхчиг санагдсан аюу ширүүн зантай. Яг тэрний цаана ингээд ялгаад харах юм болоос нэг юм арай өөр сүнснэ да арай өөр тийм зүйл надад харагдсан л да. Аюу зөөлн тийм дуулууртай гэх юм уу нэг арай л өөр нэг зүйл би мэдэрсэн. Тулаан бол бидний амьдрал, ялалт бол бидний хувь тавилан юм а гэсэн. Энэ үг бол яг Иесус Христэд итгэдэг хүмүүс бүрэн хамааралтай үг байдаг. Би ч үүнд итгэдэг. Бидний амьдралд үргэлж тулддаг. Бидний үнэхээр бас яг үнэхээр нөхцөл байдал бүрэлдэхүүн бид нар юу ч хийхээс буцахгүй тийм аимшигтай, тийм зүрх сэтгэл буруу хандлагатай байдаг хүмүүс байгаа. Тэгээ энэ болгонтойгоо тулдаж, энэ болгоны ард галж түүний хүчээр, түүн залбирснаар, түүний үгийн дагуу үйлдэж бид ялтыг аваад ялтаас ялалт руу, харанхуугаас гэрэл рүү, хараалаас ерөөл рүү шилждэг, мөхлөөс амь руу шилждэг. Энэ гайхамшигт амьдралыг хүн болгон хүлээж аваасаа гэсний үднээс энэ сайн мэдээ гэдэг сайн зүйлийг энэ гайхамшигтай мэдээг бусад түгээхэд гар бие оролцсон гэдэг бол энэ бол хамгийн гоё ажил гэдэг хүлээж авдаг. Хэрвээ намайг одоо дуулахаа бол компани удирдахаа бол энэ үйлчлүүдээ бол гэж бас энэ сайн мэдээгээ бол ч юм уу энэ зүйлийг хэлээд алийг нь авч үлдээгүүл би энэ сайн мэдээ ярихыг авч үлдэнэ. Хоолтой ч хоолтгүй ч энийг л ярихад надад шагналж аагүй байдаг. Баяр хөөрөнд шамар амгаланч гайхамшигтай байдаг. Тэгээ энэ сайн мэдээ гэдэг зүйл бол би өөрөө сайн мэдээгээр аврагдаж энэ амьдралд ирсэн учраас хүн бүр сайн мэдээ хэрэгтэй учраас энэ зүйлийг ярих нь гоё байдаг л да. Мэдээж анх иржсэн амар ясгалан бол одоо үнэхээр биш болсон байгааг би бол үнэхээр бас 100% хэлж чадна. Энэ бол цэвэр бурхны хийсэн ажил гэдэгт би бол итгэдэг. Үнэхээр тэр яг анхны тэр арх уудсан байсан тэр дүр төрхийг харахаар одоо байгаа амар ясгалан бол тис хоёр өөр. Хүний зан чанар өөрчлөгдөж сайн сайхан болдгийн том жишээ бол амар баясгалан.
Түүний амьдралын томоохон өөрчлөлтийн нууц бол Есүс Христ юм гэдэг үгээр нэвтрүүлгээ өндөрлөө.